Тийм энэ нэг хилч ирдггүй хийс чирдэг зовлон бол үнэхээр малын өвчлөл болчиход байгаа. Ялангуяа манай говь сүмбэр Дормуг аймаг бол үндсэндээ өвөлжингөө намаржингаа одоо хаваржингаа ингээд юу гэсэн энд зовлонд нэрвэгдээд үндсэндээ юм дарамттай ингээд хаваржиж байгаа. Хэдхэн өдрийн өмнө хэл манай дэлгэрх за Эрдэнэ сум гэл энэ малын шүлхий үхрийн шүлхий өвчин бол одоо ингээд газар аваад явж байна. Дахиад цаашаа гарахгүй гэх юм баталгаа бол алгаа. Тэгээд энэ яамны энэ төсөв дотор энэ бэлтгэл эмнэлгийн хэрэгсэл дотор нь 15 тэрбум төгрөг гэдэг. Энэ одоо магадгүй өдрөө вакцинтай нэлээд холбоотойгоор туссан юм зардал байх гэж ингэж бодож байна. Тэгээд ирэхээр энэ вакциныхаа чанар чансаг сайжруулах тал дээр тав хүмүүс маань ер нь бодож энэ төсөв юмаа хийж байна уу? Ер нь ингээд болцшихгүй гэдэг энэ төсвөө хийгээд байгаа юм уу? Дээр нь нэмэлгийн хэрэгсэл гэж байгаа тэр нөгөө малын туулга угаалгын одоо хэрэгслүүд юмнууд чинь энэ дотор чинь багтж байна уу? Гүй юу гэдгийг нэг тасууя гэж утсыг. Хоёрт гэвэл түрүүч намрын төсөв дээр ярьж байсан. Ер нь тэгээ хөдөө орон нутгаар явж хахад малчт маань ч бас яриад байгаа. Мал устгалын нөхөн төлбөр гэдэг юм ерөөсөө олгогдохгүй байгаа гэд. Энэ зардал юм чинь энэ төсөв чинь сууж өгч чадж байгаа юу гүй юу гэдгийг. За хоёрт нь бас одоо энэ говь хээрийн бүсд бол ерөөсөө малын бэлчээрийн даац гэдэг бол хитэрч гисэн энэ бэлчээрийн маргаан гэж асар их одоо гамжигтай уулж байгаа зүйл байна. Мөн дээрэс нь ус, худаг ус гэдэг юм бол маш ховор. Энэ бол асар хүнд байгаа даа. Төрүүчийн төсөвт бас энэ усны талаар бол ямар нэгэн тийм дөрөвтэй юм суугаагүй байсаа суудгаж болохгүй мó гэж хэр хэмжээний юм туссан бэ гэдгийг асууя гэж бодож байгаа маа. Тэгээд төдөө аж ахуй яамнаас энэ хоёр асуултыг асууя. За дээр нь байгаль орчны яам маань энэ танилцуулганаас би бас харж байна. Ер нь бол буурч байгаа зардал дотор тусгай хамлтын газрын захиргааны зардал орсон байна л да. Энийг одоо ингэж их бууруулад тийм их хэмэлт гарах юм уу? Яг үндсэндээ бол энэ тусгай хамгаалтын газруудыг чинь одоо манж байгаа яг тэр одоо үнэхээр онцгой бүс нутгийн чинь сахиж байгаа хүмүүс бол тэнд байгаа гар хоосон ийм л хамгаалттай улсууд байж байгаа шүү дээ. Энэ одоо энэ компьютер хард суугаад энийг хянаж байгаа улсуудаас чинь илүү энэ одоо ажилтнуудаас чинь илүү тэнд байгаа хүмүүс чинь илүү одоо ёстой жинхэнэ гар хоосон тулдж байгаа одоо тэр одоо энэ байгаль нутг руу чинь дайр тавшилж байгаа энэ олон янзын чийн жилдэг бусын явдалтай суултангуудаас чи эднэр одоо илүү их ажлыг хийж байгаа. Тэр энэ одоо зардлыг бууруулснараа харин ч бүр одоо царцаах биш би одоо нэмэх ёстой юм биш үү гэд. Тэгэд энэ одоо буурах зардалд орох ёстой мөг үү гэдгийг бас асууя гэж ингэж бодож байна. За сэргэлэн сайдын микрофоныг өгье. Нэг номер. За энэ мал эмнэлгийн төсөв дээр бол ер нь бага мөнгө тавигдчихж байгаа. Гэхдээ энэ вакцинжуулалт тэрний үйлчлэхний хөлсгөд ийм зардлууд тусгагдж явж байгаа. За вакцинжуулалтын хувьд бол бас вакцины үйлчлэх хугацаа 3-4 жилийн хугацаатай байдаг. Тэгэхээр яг энэ төлөвлөгөөт вакцинжуулалтыг эргэж хийх тал дээр энэ төсөв тусгагдсан байж байгаа. За вакцины чанар дээр бол бид нар анхаарч байгаа. За ер нь сүүлийн 2 удаагийн нэг удаагийн худалдаа бол Оросын холбооны улсаас авсан. За энэ вакцины чанар бол маш сайн байгаа гэдгийг манай малын эмчнэр бас хэлж байгаа. За мөн одоо Оросын холбооны улсаас буцалгуу тусламжаар шилжих байгаа. Буцалгуу тусламжаар бас 4 төрлийн вакцин орж ирж байгаа. Тэгэхээр энэ вакцины чанар юмуд бол харьцангуй сайжирсан гэдгийг бас танд хэлэх байна. За хоёр дахь нь тэр нөхөн төлбөрийн асуудал бол орон нутгийнхаа төсөв дээр тусгагддаг. Манай дээр бол тусгагддаг юм байна хуулиараа. За худгийн хувьд бол энэ жил бид нэг 200-аас 300 худаг шинээр гаргана гэж энэ төсөв дээр оруулсан байж байгаа. А оюун хорол сайдын микрофоныг өгье. Чиний асуулт тариалья. За ер нь бол байгаль орчны яамны төсөв зардал бол 25.2 сая төгрөгөөр буурсан байгаа. Бидний зардал бол нэг ч төгрөгөөр өсөөгүй. За тэр 1 тэрбум 962.6 сая төгрөгөөр нэмэгдсэн юм уу гэдэг нь бол манай яам дээр хэрэгжиж байгаа 12 төслийн зардалт Монголын талаас гарах хөрөнгө валютын зөрөө
бүм 962 сая төгрөгөөр одоо нэмэгдэж ингэж харагдаж байгаа. За ийм одоо зүйл байгаа. За мөнгөцөг гишүүний сая хэлдгээр бид бол энэ тусгай хамгаалалтын газрын захиргаатын тэтгэврт гарах 6 хүний оронтойг зарцааснаар 9 сая төгрөг, за байгаль орчин аялжуулчлалын яамнаас 17 он тэтгэврт гарах 1-2 хүний зарлаас 1.5 ч ингээд нийт түнгээрээ бол бид нар нэг энэ 25.2 сая төгрөг хасагдчихж байгаа юм зардал. За ер нь бол цаашдаа ингээд энэ байгаль хамгаалагч нарын болон байгаль орчны салбарт ажиллаж байгаа хөдөө орон нутагт ажиллаж байгаа энэ хүмүүсийн одоо цалин хөлс бол маш бага байдаг, өөртөө маш гомдол гаргадаг. Цаг наа заримдаа бол бид нар энэ одоо байгаль орчин, ойг хулгай, за энэ самар хулгай хийж байгаа одоо хууль бус ан хийж байгаа энэ нөхцөл тэмцдэг. Гэтэл биднэрт бол ямар ч одоо үйл ажиллагааны зардал болон цалин хөлс бол одоо цагийн илүү цагийн хөлс мөнгөийгч олгодгүй. Тийм учраас энэ асуудлаа нэмж олгооч ээ гэдэг ийм сандыг тавьдаг. За ингээд улсын төсөв хүнд байна. Тийм учраас та бүхэн бүсээ чангалаа гэж одоо сангийн сайдын өгч байгаа үүрэг даалгаврын дагуу манай яамны хувьд бол энэ удаад цалин тэтгэвэр тэмжин дээр ямар нэгэн одоо нэмэлт бол оруулж ирээгүй юм байнамаа. За би түрүүн яг үг хэлж байгаа тасарсан. За хин манай одоо агаарын бохирлыг бууруулах үндэсний хорооны улсын хурлтах дэд хорооны дарга Батцориг дарга байдаг. Тийм учраас бид нар бол агаарын бохирлыг бууруулах сангаа байгуулах асуудлыг яамдаа саналаа аваад хуулийн төлөө боловсруулж байгаа. За энэ удаагийн төсвийн тотголд бол дагаж орж ирэх журмын тухай хуулиар бол оруулж ирээгүй. Энийг бол бид нар дараагийн орж ирэх одоо хуулийн төсөлтөйг хамт оруулж ирнэ. Бэлтгэл ажиллагаа хангаад ерөнхийдөө төслөө боловсруулад дуусцсан байгаа. Бид нар яамдаа саналаа авч байгаа. За ингээд сангийн ам маань бол бас энэ асуудал дээр жоохон удаанхан шиг бодож судалж ийна гэсэн ийм зүйлийг ярьдаг. За би бол одоо энэ зүйлдер бол удаан бодох шаардлагагүй. Ер нь бол дөрвөн төрлийн татвараар авж байгаа 30 тэрбум төгрөгийг агаарын бохирлыг бууруулах арга хэмжээнд нь шууд зарцуулах ёстой гэж үзэж байгаа. За ингэснээр бол бид нар бас өмнө нь хэрэгжүүлжсэн хийжсэн тодорхой төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм боломж болцоо гарна гэж үзэж байгаа. За Саран Чимэг гишүүний микрофоныг үе. Саран Чимэг гишүү.